цаг алдалгүй хийх ёстой энэ шинжилгээ нэг бол тэр төрийн энэ тогтолцооны шинжилгээ дээ. Тэгээд ард түмэн маань бид нарыг энэ шинжилгээний тэр төрийн тогтолцооныхоо шинжилгээ хийгэрэй гэж 62 судал өгсөн гэж би ойлгож байгаа шүү дээ. Энэ шинжилгээ хийгэрэй гэж. Бид нар сонгуулийн мөрийн хөтөлбөр дээр манай намын мөрийн хөтөлбөр дээр энэ тэр төрийн зүрэг үе шаттайгаар арилгана. Хуримтлалын нэгдлэнд нэгдсэн тогтолцоо бий болгоно. Олон давхарт одоо тэр төрийн тогтолцоолоо бид нар үе шаттайгаар шилжнэ гэдэг юм том зорилтуудыг хэлсэн. Амалсан. Одоо энэ амалсныг бид нар хийлүүлэх хэрэгтэй. Хийх хэрэгтэй, ажил хэрэг болох хэрэгтэй. Өнөөдөр энэ Монгол улсад байгаа энэ тэтгэврийн тогтолцоо, энэ дөрвөн сангийн тогтолцоо. Жилд нэг 2.2 их найдын орлого болоод орлого жоох тий. Одоо 1.6 их найдын орлого болоод шимтгэлээсэ. Тэгээд 6 тэрбумыг болвол ингээд улсын төсвөөс татаас болгоод өгч яадаг. Ийм л сан штэ. Дөрвөн сантай. Тэгээд манай өнөөдөр тэтгэвэр авж байгаа нэг 412 мянган ахмадуд байгаа. Энэ 412 мянган ахмадууд чинь баг үндсэндээ 80% буюу 100 одоо хүн тэтгэвэр авч яхад 80 одоо ахмадууд тэтгэврийн доод хэмжээгээр тэтгэвэр авдаг. 356 мянган төгрөг. Тэгээд ажил хөдлөмөр эрхэлж байхдаа нийгмийн даатгалын шимтгэлтэй төлж явж байгаа. Тэтгэвэр тогтоохоо болохоор ингээд ийм чудраг бус тогтолцоо байгаа учраас тэр цалингийн итгэлцүүр гэдэг нэг чудраг бус тогтолцоо байгаа учраас маш их том ахмадуудын дундын тэтгэврийн зөрүү гарцсан байна. Тэр энэ тэтгэврийн зөрүүг бид нар зайлшгүй нэгдүгээр тарилгаж энэ тэтгэврийнхаа даатгалын энэ шинжилгээний тогтолцоогоор нэг үе шаттайгаар бид нар энэ тэтгэврийн зөрүүгөө нэгдүгээр тарилгах хэрэгтэй байна. Ажил хөдлөмөр эрхэлж байгаа тэтгэвэр гарахтаа ингээд хүн амын эмзэг давхлуу орчдөг гэж болохгүй шүү дээ. Ийм төрлийн бодлого байж болохгүй. Тэгэхээр одоо бид нар бол энэ тэтгэврийн даатгалынхаа тогтолцоо одоо Монгол улсад байгаа энэ тэтгэврийн даатгалын тогтолцоо чинь эв санааны нэрлийн зарчим дээр тогтдог зарчим. Өнөөдрийн бидний төлж байгаа нийгмийн даатгалын шимтгэлээр ахмадуудынхаа тэтгэврийг тавьж явуудаг. Хойд ормоогоо авч урд ормоогоо нөхдөг ийм тогтолцоо байгаа байхгүй. Монгол улсад бол бас нэг хагас хуримтлалын тогтолцоо руу шилжих гэж оролдох хийсэн юм би. Бүтэн гүйцэд шийдэж чадаагүй л болохоос шүү. Тэр нэрийн дансны хуримтлал гэж нэрийн данс гэж гаргаж ирээд. Одоо нэрийн дансныхаа хуримтлалаар тэтгэвэр тогтоолоход хүмүүс ашиггүй болчиход байгаа учраас одоогийн байгаа тэр нөгөө ажилласан жил авчсан цалингийнхаа ихтгэлцүүрээр тэтгэврээ тогтоолгоо. Тэгээд нэг сэтгэл дундуур үлдчихэж байгаа ийм л нөхцөл байдал байгаа байхгүй. Тийм учраас бол би энэ учрал гишүүний одоо санаачилж байгаа энэ хууль бол чухал хууль аа. Монгол улс бол цаашдаа хагас хуримтлалын хуримтлалын нэг одоо тулгууртаас олон тулгуурт одоо энэ тэтгэврийн тогтолцоо руу үе шаттайгаар шилжих. Энэ бол нэлээд олон жилийн цаг хугацаа шаардсан, санхүүжилтийн их үүсвэр шаардсан ийм ажил болно гэж би бодоод байгаа байхгүй. А энийгээ бид нар хийж чадах юм бол одоо хүн өөрөө нийгмийн даатгалынхаа шимтгэлийг тодорхой дансанд байршуулаад тэр нь тодорхой хуримтлал үүсээд хөрөнгө оруулалтын сан болоод энэ нь нөгөө ипотекийн зээлийнхаа одоо энэ зээлийн тогтолцоогоо Монгол улсын зээлийн тогтолцоогоо дэмждэг ийм сангууд болж хөрөнгөний зах зээл өгч бас ийм боломжууд нөгөө талаас нь үүд таалгууд нэгж байгаа байхгүй. Одоо бол тэтгэврийн сангийн манай нийгмийн даатгалын сангийн менежмент бол зөвхөн хэдэн банкнд л хүүлэхээс өөр одоо ямар ч шийдэл байдгүй байхгүй. Бодлогын шийдлүүд байдгүй. Бодлогын шийдлүүд байдаг. Тэгээд тэр нь олон зуун тэрбум төгрөгөөр одоо ингээд энэ банкнд дампуурсан банкнд байршиж алдагдал үүлээж яадаг. Ард иргэдэд эрсдэл оруулж яадаг. Ард түмнээсэл хулгай хийж байгаа хэрэг шүү дээ. Ард түмнийхээ төлсөн шимтгэлийг дүүн одоо тэр кармалууд гараа хийж байгаа хэлбэр байгаа байхгүй. Ийм одоо ард иргэдэд охироосон ийм тохиолдсон ерөөсөө байж болохгүй юм байна. Болохгүй. Тийм учраас одоо ингээд энэ засгийн газраас өргөн барих гэдэг энэ нийгмийн даатгалын хуулиуд байгаа, багц хуулиуд байгаа. Энэ хуулиудыг хамт өргөн бариад ингээд хилцүүлгийн үед ер нь Монгол улс цаашдаа тэтгэврийн ямар тогтолцоогоор явах юм? 2020-аас 30 он, 2030-аас 40 он гэж энэ үе шаттайгаар. Хариулах юм. За бадлахан гишүүн асуулт шүү. Баярлаа. За манай намын мөрийн хөтөлбөрт бол байгаа